Онцгой нүдний шил. Биеийн тамирын хичээл дуусах төхөж байлаа. Багш нь хонх дугуртал бөмбөгөөр тоглож болно гэхэд хүүхдүүд бөөм баяр болов. Анхаа хэсэг найзынхаа хамт сагс тоглож эхэлдэл бархас дамжуулсан бөмбөг нь хананд ойгоод ангийн охин чимгээг ончхон тэр. Чимгээ нүрээ даран газар суулаа. Яана, зүгээрөө чимгээ! Хан зогсон бэ? Найзаа өвдөж байна уу? Гайгүй, харин нүдний шил маань л. Хөвгүүд заасан зүгт нь харвал бөмбөгөнд оногдож хагарсан нүдний шил газар хөвдөж байлаа. Чимгээ шилээ аваад арчиж үтсэн боловч зүүхийн аргагүй суурчээ. Бидний уучлаарай чимгээ. Би авда хэлээд чамд шинэ шил авч өгнө. Би ч бас. Гэхдээ чи биеийн тамирын хичээл дээр шилээ зүүхгүй байж болдгүй юм уу? Их аюултай юм байна шүү дээ. Болдог бол би шил зүмэргүй л байна. Даанч хараа муутай болохоор зүүхээс өөр аргагүй. Хараа муутай гинэ. Инхээ найзуудын хамт гүйдэн ирж чимгээд туслаад хөвгүүдийг зэмлэх мэт харснаа. Тэд хөтлөлцөн заалнаас гарлаа. Онхс дугуурч хүүхдүүд бөмбөгөө хураан хувцсаа солицгов. Анхаа хараа муутай гэдэг үгийг нэг л сайн ойлгосонгүй. Учир нь тэдний гэрт нүдний шил зүүдэг нэг ч хүн байдгүй билээ. Тиймээс дүүлэнг дуудаж асуухаар шийдлээ. Дүүлэн дүүлэн сэрсэр, сүүлэ сүүлэ сэгсэр. Арга ухаанд дүүлэн би ирлээ. Асууж мэдэх ямар хэрэг гарав? Дүүлэн, хараа мутаа гэхээр ямар гэсэн үг юм бэ? Манай ангийн чимгээ өөрийгөө хараа мутаа гэж хэллээ. Хүн бүрийн харах чадвар адилгүй л дээ. Ер нь чи чимгээ найзынхаа нүдээр альваа зүйлийг хараад үзвэл сайн ойлгох байх. Би чамд нэгэн онцгой нүдний шил өгье. Чи үүнийг зүйл чимгээ нүдний шилгүй үедээ эргэн тойрноо яаж хардгийг мэдэх болно. Анхаа дүүлэнгийн өгсөн шилийг зүмөгц нүд нь бүрлзэж эхэллээ. Тэр ангидаа орж суудалтаа суугаад номоо дэлгэсэн ч үсгнүүд нь жирэлзэн хөдлөөд байх шиг санагдав. Дараа нь самбар руу хараад бүрч цочирдлоо. Багш юу гэж бичснийг харж чадсангүй. Шилээ авмагц тодрон харагдаж буцаагаад зүүхэд бүрсийч гээд байв. Анхаа чимгээгийн зүг харав. Чимгээ нүдэ байдгаараа онилгон самбарыг ширтэх ажээ. Нүдний шилгүй чимгээ ингэж хардаг байх нэ. Одоо би яавал дэрвэ? За, өнөөдрийн жижүүр сурагч хэм билээ? Цэцгээ услаарай, хадчихсан байх шүү. Багшаа, би ойлголоо. Чимгээ цонхны тавцан дээрээс савта ус авч цэцэг услах замдаа хогийн сав харалгүй хөлөөрөө зогчхов. Буцаад суудалтаа суухдаач ширээний буланд гараа цохихын анхаа ажиглжээ. Энэ бол яа харахгүй нүдний шилгүн улмаас болж байгаа асуудал гэдгийг тэр эцэст нь ойлголоо. Ингээд багшаасаа тусламж гуйхаар шийдэж гараа зориглон өргөв. За, анхаа яасан бэ? Багшаа, би түрүүн бөмбөг шидэж байгаад чимгээгийн нүдний шилийг хагалчихсан юм аа. Чимгээ шилгүй болохоор муу хараад байх шиг байна. Оо, тийм үү. Чимгээ чи шилгүй муу харж байна уу? Чимгээ их даруухан охин тул ичингүрэн толгой дохлоо. Тэгвэл урт талын ширээ рүү солигдоод суух уу? Самбар дээрх зүйл харагдаж байна уу? Сайн харагдахгүй л байна. Надтай солигдчихоо чимгээ. Би чиний байранд суучихъя. Багшаа, бас өнөөдөр би чимгээгийн оронд жижиг хий. Шилгүй болохоор жаахан хэцүү байх гэж бодлоо. Багш нь анхаагийн санааг дэмжиж чимгээч талархан инээмсэглэв. Харин бархас хоош суухтаа анхааруу гайхан харжээ. Дэгмэгц анхаа түүнд нүдний шилээ симээрхэн өгч зүүлгээд учрыг тайлбарлаж шивнэлээ. Анхаа онцгой нүдний шилээ нууцлахыг хүссэн боловч бархас шилийн зүүмэгцээ ангиар нэг оролт шууган тарив. Хөөх, энэ шил ямар хачин юм бэ? Чимгээ үнэхээр ингэж хардаг гэж үү? Яадаг шил юм бэ? Би ч бас харъя л да. Ингээд хүүхдүүд суудлаасаа босож бүгд л анхаагийн хачин шилийг зүүж үзэхээр булаацалдав. Ангийн багш нь ч бас зүүж үзээд үнэхээр их гайхжээ. Хамгийн сүүлд нь чимгээд зүүлгээд бүгд юу гэж хэлэхийг хүлээлээ. Надад лав ялгаа алга,
Харин миний нүдний шил өөр шүү. Зүүмгцэл бүхнийг илүү тод сайн хараад эхэлдгийм. Хурдхан л шилээ зүүх юмсан. Урд нь би чамайг шил зүүдэг байсныг чи анзаардаггүй гэж. Чамд ямар хэрэгтэй болохыг одоо л ойлгож байна. Харин тийм ээ. Багшаа, чимгээг дандаа урд суулгаж бай. Би суудлаа бүр солисон ч болно. Би заримдаа чимгээг харахгүй өнгөрөхөөр нь гомддог байсан. Гэтэл халаа сайн хардаггүй юм байна шүү дээ. Багш нь ч бас сайн мэддэггүй байжээ. Ийм ич хиттэй шил авчирсан анхаадаа баярлаа. Өнөөдөр чимгээгийн гэрээс хүн иртэл бүгдээрээ сайн анхаарч туслая. Чимгээд маань нүдний шил нь маш чухал байдгийг мэдсэн болохоор цаашид болгоомжтой тоглож байгаарай хүүхдүүдээ. Нүдний шилгүй бол чимгээд ямар бэрхшээл тулгарч болохыг ангийн найзууд нь энэ явдлаар сайн ойлгосон юм. Маргааш нь чимгээ шин шил зүгээд хичээлдээ ирэхэд анхаа хэн бүхнээс илүү баярлжээ. Бас анхаа өөрт нь тусалж онцгой шидтэй нүдний шил бэлгэлсэн дүүлэндээ талархахаа мартаагүй шүү. Хүүхдүүдээ, та нар ч бас найз нөхдийнхөө ялгаатай байдлыг сайн ойлгож, үндэлж, хамтран суралцахыг хичээж байгаарай. Эрдмийн долгион цувралыг боловсрол шинжлэх ухааны яам, нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан, Люксембург сангийн Ивэлдор, Масфала Штифтунг байгууллагын дэмжлэгтэйгээр Монгол контент студид бүтээв.